Одоо тэгээ яах юм? Хөөе, манайх надад нэг санаа байна. Хэдүүл хотоор зугаалах юм уу? Ядаж л зааланд унжсэнаас дээр шин. Үгүй үгүй. Автобус зогсоос өмнө Багануур руу явцгаая. За, тэр автобус чинь шөнө ч гэсэн явдаг штэ. Хэдүүлээ нэгэнт ирсэн юм чинь зугаалжаад явъя л даа. Тэхүү. Тийм штэ. Одоо бүтсэн зугаалж байгаа бүтсний ялгаа гэж юу байдаг юм? Одоо ярих гэж байгаа дээр тэгвэл сан дураах юм уу? Тэхүү. За. Одоо шууд буцна гэж гараа өргөч. За, одоо тэгэх юм бол зугаалъя гэж байгаа гараа өргөч. За, бид тэгвэл явах уу? Хөөе хөөе. Тэг хаашаа явахаа мэдэж байгаа юм уу гол нь? Мэдлгүй дээ. Сүхбаатарын талбай орох уу? Чингис орж кино үзэх үү? Тэгэх үү? За, ямар ч байсан гаръя гар. За, тийм. Чи одоо гутлаа боль доо. Урсгасан төлөвснүүд чинь би байсан удлах зай үлдээхгүйгээр бид дайрсан урал мэд нөхөд нүдэж.